Ой, за нэг асуулт байна. За. Би нэг жоохон хүлэг мүлэг уншиж чагаад асуулт тавьчихвал яа. За тийг яа тийг бал нь штэ. Араа сүртэй юу? Сүртэй сүртэй. Тий. Тий. Очроо юу гэж бодож чинь зүгүр үү? Зүгүр ээ гой гой гой. Тэгээд жоохон өөлж мөөлж байгаа гэж яав зүгүр. Тгүй шууд төвшөөгөөс эхэлэхгүй австри. За яах юм бэ? Йоо. За за за. Тэг зү төвшөө өгсөн шөө шүлгээ бүлтэрэ. Тэг төвшөө эхлэе дөө. Тэхөө. За за болноо болно гэж би угаасаа нэг айгадах маалгах тийх ш. За за. За за окей. За эхлэе. За сайн байцгаана уу? Төвшөөгийн подкастыг сонсож байгаа. А залуучууд болон бүсгүйчүүдтэй за тэгээд ер нь бүх насны улсуудтай энэ өдрийн мэндийг бид гурийн зүгээс хүргэж байна. За тэгээд энэ удаа Америкийн нэгдсэн улсын одоо Лос Анжелес хотоос Сан Франциско хотоос за манай очроо маань байна. За Австри Вен хотоос манай дөвшөө маань байна. За Швед Стокгольм хотоос миний би байна. За тэгээд бид гур өнөөдөр бас нэг гайхалтай сэдвэр тус тустай ярихаар одоо зэхэд байна. А тэгээд бид гурвын ирчүүд подкаст бол ирчүүд ийхүү ярьсан байдгийн гээд бас нэг хурган нэр өгчээд байгаа шүү дээ хоорондоо. Одоо манай төгшөө маань эхэлнэ гээд байгаа. Тэгээд одоо гачи эхэлж шүү дээ би. Ее валзар бай. За. Шүлэг уншаал тэрнээсээ инж татаал явчих юм байгаа юм зү тий. Оо яг яг тэрийг өөр уулна хэлэх бас юм да. За яах вэ? За. За яах вэ? За тэгээд нэг ийм байгаамаа би хүмүүс сонирхуулъя гэж бодсон. 18 оны 1 сард бичсэн нэг шүлэг байна л да. Би н хаяа шүлэг бич гэж оролдов. За та хоёрын шүлгийг сонсож байгаарай. За. Миний охин гэдэг нэртэй шүлэг. Би бол уншиж чадах нүгөө үзээ да. За. Миний охин. Охин минь нутагтаа ирэх нь гэсэн баярт мэдээг онгороо балдан үүлэн бордоо ганцглаад иржээ. Орж гарах нутгийн олны хүл тасархаан болж онцгийн баярт мэдээг лавлан асуугчдын тоошрлоо. За төр үлээж байгаа. Яг охины цаанаас доош яг охины дугаа яасан. Тагт болохоор тийм. Манай яагаад гоо энэ нөгөө нэг нэвтрүүлэгч нэг юу байдаг ш нэг хүүхдээ ширээ гаргаж байна. Яасан бэ? Миний охиныг нь орилж явахт нь цаанаас нь зулгаагаад авд явчих шүү. Аа үнэн дээд одоо ажиллаж юм нөх энд байжээ. Сонсоогоо яри. Аа? Аа одоо арай болох гочрлаа. Аа тэхүү аа. Тэнд одоо ажил хийгээд энэ дарга яриад байна шүү нөхөө. Жагны шүү. Цаанасаа жагнаж шүү. Ам хүүхд нь аава гэж дуудлаа гээд. Одоо ахад битээ дуудараа заа юу. Аюултай шүү нөхөө. Нөгөө хүнчлийнхөө дааг нь өмөрцөн ирж штэ нөгөө ч нойр нь өрөхгүй. Мана баг. Мана баг чи чинхэн дураараа гар штэ. Аль хавьд нь аава гэд дуудваа нөгөө чи шүлэг ихэлж байна. За би за. Миний охин. Охин минь нутагтаа ирэх нь гэсэн баярт мэдээг онгроо балдан үүлэн бордоо ганцглаад иржээ. Орж гарах нутгийн олны хүл тасархаан болж онцгийн баярт мэдээг лавлан асуугчдын тоошрлоо. Одоохон ороод ирэх юм шиг сэтгэл гээлцэж онцгой баярт өмсдөг үүтэн хуараа ил гаргалаа. Үүд манан галаан үрдэх ээж нь үнс нурам тогоо шангаан өдөржин харшуулан хүлээлээ. Гүн нойрон давтах зүр гүүгээд ирэх би өрмөн гэж зууны талыг хамт тань туулсан ихнэртэйгэн цурам хийлгүй цаг манан 7 хоногийг үдлээ. 8 дахь өдрийн өглөө цайлан суухэд нартай хамт гэрэл цацруулан үрмэн ирлээ. Үүднээс хоймор хүртэл хоёрхан алхам байдгийг үдд туулсан амьдралдаа өнөөдөр л би харлаа. Адуун дэлэн дээр хамтдаа ганцсан муу дээлийн минь ингэрт аавын минь өнөр яасан сайхан юм гэсээр үрмэн наалдлаа. Үүрээн орхин нисэн өдрийг нь тодхон санаж сэтгэл үмээд үрмэн гэж амандаа бүтэн би дотроо нурлаа. Сургууль төгслөө аавынхаа өрөө салаагүй үрийн сувд нөлмс ингэр нэвтлэн зүрхэнд минь туслав. Саналаа даа авна гэж хэлхийн хүслэн мөрөглөвж сад тавьчих вэ нөлмс минь гэж хүмхий зүүн дэслээ. 10 аврыг ард авсан аав охин хоёр амтнаас ичилгүй нөлмс илхэн хэсэг суулаа. Охин нь нөхөрт гарсан гэсэн гинтийн мэдээ орчлонд нэгэн хүн мэдлэх мэд чимээ гаргалаа. Нулимстай нүдэн удрагаараа шувтран үүдөө тарахад нугдаан бүхтээсэн өндөр харху өмнөөс минь мишээв.
огт сонсоогүй хар нэгэн хэлээр охин минь шуулганы түнд нёгийг учруулхад өвөрөн өхөн хадаг дэлгэн өртөж өнөө харахгүй мендийг минь мэдлээ. Мендийн харууд менд мэдэж өнөө хэрийг хоморт ойрлаа. Нутгийн олон хэд хоног манахаар буудаллав. Нутагтаа нэрсэн охныг минь сонжин жаал бүөрлөхөв. Уран догсмын охин харин бэр болж гэж ирээд ухаан цугаагүй нэлхүрэг минь урдуур хойгуур хэсэг баалва. Хар залуун гертэн багтдаггүй гинэ. Хачин хилээр хоорондоо ярддаг гин айраг өгсөн ч нүүр чадлгүй асгсан гин айдаа хаанаас ирсэн юм болдоо гэж хэсэг сурав. Олны хөл тэгсээгээ татруу онцгүй цуу галын дүлмэт улан бадрав. Зүгээр дай охин минь чиний л амьдрал зүсэнний ахвтай хүнэнэл зүв бол зүрх сэтгэлэн дардаг хорвоо юм чинь зөв миний охины зөв гэж өмөрмөр бодогдов. Хатамд гарахт нь хүргэндээ өгөндөө гэж уралсан имээлээ харин эрд нутгийн олны өмнө хайрлаж яваараа хүмүн охиныг минь гээд хурмын бэлгэнд өгч орхиво. 3 жил уралсан имээлээ та харин гуйлахчин дохинтойгоо ууж ирээгүй байхад ёсолтон өглөө гэж түмэн дургуцуу 30 жил хайранд бүгэлсэн охиноо гуйлахчин дүгнүү хар дүгнүү миний хэрэг гэж би дүүцвэ. Хүндийн өвс согттол хөлтэй хурмыг охиндоон зориулв хөвчин баагаа цочтол хөөмнийн ихшгээр түмнээ аргадва. Ил инээж талд уллаа эдлэж дуусах үүлэн даглаа. Захирч болдуггүй зүрх сэтгэлийг сүргөөгөөд заяа сай тохноо алдахгүй гэж би айсан юм аа. Заяагаан дагаж үүлэн үрдэг орчлонг замыг нь тэгшилж явах гэж би охноо хатамд гаргасан юм аа. Хайраас үүссэн өвөрт минь ургасан цэцэг минь хартчихсан нар ус үзэхин жам өвөө өвөө гэж дуудах үрэн тэврээд өвөрт нь нэрхэлж өвчлэн доо миний охин. Олны үг ортойгдөгч охин минь орчлон хорвоо үүжм гэдэг нь илүү үнэн бизээ. Өдөр санаанд байгаагүй үйл үчийн бүрэд ирж болдгийг үзлээ дээ үр минь. Буруу нь юу байхав дээ бяцхан үр минь. Бусдын баатар ирсийн төлөөсөн чамайг хатамд гаргалаа. Өрөлдөг их түүхийн минь нугчаанд өчнөөм бяцхан хатад хаадад минь ирсэн түүхтэй. Өврөөсөн үрэн өгхтөө харийнхан үн усаа тэгштгэх санаатай байгаа биз. Ардынхаа төлөө амнаас тасарсан амиа өгхтөө ард нь нүдэндээ бус сэтгэлдээ нулимстай хоцорсон бизээ. За баяр. За нэг ийм шүлэг бичсэн байт юм бай да 18 он. Ямар гоё үйл явдалтай шүлэг бичээ вэ тий. За тэгэд энэгээр одоо нөгөө нэг асуух асуулт маань ийм асуулт байна. Очроогийн микрофон хаагдсан биш үү? Очроод ямар санагдав? Оос амар амар. Чи хинд ингэж зориулж ингэж бичвэ. Та энийг бол зүгээр одоо бодож байгаа л бичсэн байдаг юм аа. Аа, амар. Одоо чиний амьдрал тулгарч байгаагүй юм их чи төсөөлөн бодож бичсэн байна тийм үү? Тий, одоо надад яа тулгарх вэ тийм манай хөгтөж жоох юм чи тий. Тийм байна. Тэгээд эндээс миний асуух асуулт одоо сүүлийн үед монголчууд их гадагшаа явдаг болсон одоо юу гэдэг 90 оноос эхлээд явсан чи тийм үү? Тэгээд сүүлийн үед миний ажиллаж байгаагаар яг уу өөрөө энд ирснээс хойш л ажиллаж ийн л да. Тэрийг би сүүлийн үед гэж яриад байна. Монгол залуучуудаас илүүтэйгүр охтууд хүүхнүүд гэдэг юм уу одоо бидрээс их ч хүмүүс ч юм уу гадаад хүмүүстэй их сууж ийн те одоо энэ байга улсынхаа иргэдтэй. Энэ талаар би та хоёрын бодлыг сонсох гэсэн. Энэ талаар та хоёр юу гэж боддог вэ? Зүгээр л бодлоо. Яг хөө адилхан монгол хүний хувьд те одоо бид нар ч нөгөө нэг тэр сууж байгаа хүмүүс ч монгол бид нар монгол нэг үндэстний хувьд юу гэж боддог вэ? А энэ талаар бас нэг эсэргүүцдэг хүмүүс маш их байна л да. А энийг бас зүгээр үнэхээр хайрцаглаараа сууж байгаа болвол бас бусдын хайрцагл бидэнд хамаагүй гэдэг хүмүүс ч байна. А эсвэл энэ бол надад хамаагүй миний асуудал биш гэдэг хүмүүс байна. Та хоёр адилхан гадаад улсад байгаа ийм зүйлтэй бол зөндөөл таарж байгаа тий. Тэгээд энэ талаар бодлоо хуваалцаач. Энэ талаар юу гэж боддог вэ? Бид гур бош хөөхгүй шүү дээ. Зүгээр ер нь л бас нэг ийм бодолтой байдгаа гэсэн ч юм уу тийм юм байвал их зүгээр санагд. Тэрийг хэлээч л гэж байна. За, очроо хэлэх үү, би хэлэх үү? За чи гэж. За, шүлэгний тухайд гэх юм бол за маш их таалагдлаа. Манай би өмнө бас төвшөөгийнхэн бичижсэн гоё гоё өгүүлбэрүүдийг уншижсэн. Тэгээ шүлэг бол бас тэр болгон тавиад идэх бах те пейж ин тэрэ. Нэг шүлэг харагдчихсан байгаад хэсэн. Тийм. Тэгээ шүлэг бол их гоё үйл явдалтай юм, драматургтай шүлэг бичсэн. Жаган амар таалагдсан надад тэр айгүй онцлогтой харагдчих. Тэгээд тэр
шүлгэн дээр хамгийн гол бас сонсож байгаа хүмүүс ч бас санал нэгдэх байх. Гой нэг санаа гарч ирсэн те хаадад маань октоудаа өгч ирсэн тэр улсуудын л үе болов гэдэг санаа нэрэ бодож байгаагүй юм биш үү те. Манай Монгол одоо тэр дээр үе хаадууд маань зөндөөл олон харь орны октоудыг хүчээр хатнаа болгож авч ирсэн түүхтэй шүү дээ. Тэгээ тэдрийн л одоо юу юм болов гэж хэлс. Тэгж оруулж ирж байгаа надад амар таалагдлаа. За тэгээд энд чэнэ зурган гарсан асуулт болвол яг үндэ болвол би болвол энэ нөгөө гадаад хүнтэй суусан тэгээд тийм эмэгтэйчүүдийг хараад болвол би болвол нэг амар одоо ингээд нэг одоо ялгуурлан гадуурхагч гэдэг юм уу монгол хүнтэйгээ суусангүй гэсэн нэг тийм үзэл бодол бол надад бол октосод байдгүй юм уу энийг бол нэг нүгөө хэлий. Зарим нэг улсуудын ингээд хараад яг уу зүгээр өрөвдөх сэтгэл надад төрсөн. Энэ нь юу вэ гэхээр ингээд би дээр нэг ярьж илүү яалаа нөгөө нэг хаанах юм блэ бас нэг тэгж хэлж ийсэн гэсэн нэг одоо энэ доошоо чи аль орон дэмдээ дийлийнх нь нөгөө эмгтээчүүд ажилддаг юм бэ штэ ажил хийх эрхтэй энэ швейцарт хэлүү дээ тэгэд хүүхэд тасардаг ажил тэг эрх хүн эрхтэй хүнднийх ажил олддоггүй тэг тийм чи тийшээ ингээд хөрх юм манай эмгтээчүүд л ажил хийх гэе явдаг тэгэд дийлийнх нь ер нь хүүхнүүд цугалцсан байдаг. Тэгээд Монгол ир хүн ховор тэгээд нөгөө тент чин мэдээж ингээд олон жил амьдраад ирэхэд тэр хүүхнүүд чи яаж ганцаараа байх вэ? Тэгээд тэнд нутгийн хүмүүстэй ч юм уу эсвэл өөр орны улсуудтай суугаад бас ингээд олон жил ханилсан. Тэгээд тэнд нэг манай одоо за нэрийн нэлээ яг нэг амьд хөгжмийн хамтлаг тийм тоглолт хийгээд тэр нөгөө нэг утсын эмгтээчүүд чи ингээд уулзалт хүлээ аваад нөгөө эдийг дайлт цайлаа ингээд сууж байхад тэд нэг хүүхэн тэгж хэлсэн гэсэн. Монгол ирэх хүнээрээ нэг агсан ч гэсэн тавиулчих хэлсэн гэж. Тэр үг чинь өөрөө ингэж үгүй тэр ирэх эмгтээ Монгол эмгтээ хүн ирэх хүнээ тэг санагалцж байгаа. Үгүй тэгээ дээрэс нь тэр Монгол ирэх хүнээ санагалцж байгаа шүү дээ тий. Дээрэс нь тэгээд тэдний хооронд би ингээд хараад байдаг байхгүй. Одоо жишээ нь бид нар болоод ингээд Монгол эмгтээ үнтэйгээ суудсан. Яг ингээд бид нар ингээ хоорондоо одоо ингээ би биний нээлгэгч гэдэг юм уу би бинтэйгээ ууралцах гэж юм ингээ яг хэлээр би бинтэйгээ ойлголцсон гэдэг чинь ингээд энэ хосын харилцаанд тестээ маш том үүрэг гүйцэтгэдэг юм шиг надад харагдсан. Одоо жишээ нь ингээ гадаад хүнтэй суудсан нэг хүүхэн ч гэдэг юм уу те ингээд нэг одоо ингээд Монголынхон ашин шогийн нэг юм юу одоо ингээл те гоё ингээд ад жаргалтай байхдаа ингээл инээлгэж минийг ярих гэх нөгөө хүн тэрийг ойлгодгүй. Тэгээд нэг тийм нэг юм яг мэдээж гоёгоо харьцаанууд байдаг л ахalta. Тэгтэл нэг тийм энэ би бас сонсч байсан байхгүй ингээд яг ингээд зарим нэг ингээд Монголын юмыг ингээд нэг гоё ингээд нэг Монгол ирчүүдтэй ингээд яриад нэг ганц үйлдэл ихээр ойлгоод инээгээд ч юм уу эсвэл хөгжөлтөө байждаг. Хөртөөг ихээр ингээд тэр үгний хэлхээр ингээд заавал тайлбарладаг ч юм уу заавал тэрийг ингээд дахин ингээд яриахаас юу байдгүй оо шаардлагатай болчтой гэж ярьж байсан. Тэгээд надад айгүй тийм өрөвдмөр харагдсан байхгүй би айгүй өрөвцсөн байхгүй яг үнэндээ бол тий. Тэгээ яг мэдээч хайртай дуртай болоо сууж байгаах. Гэхдээ нөгөө ялгаа нь бол ийм соёл дээр ялгаа нь гардыг юм бэлээ. Дээрэс нь хэлээрээ ойлголцож чадахгүй ялгаа гардыг юм бэлээ. За тэгээд ингээд хөксөрөх тусам нас ахих тусам ингээд нөгөө нэг мэдээж Монгол эмгтэн үн чинь нөгөө гадны эрх хүнтэй суудсан юм чинь тэгэл тэдний нутагт амьдрахаас өр аргагүй болвол тэгэл нөгөө хөксөрхөр чинь тэгэл нөгөө их нутгаа юугаа сандгал юм байлээ л тий. Тэрийг бас хараад амар өрөвцсөн дэр. Би бол тэгжэл бодож ин. Тэрнээс надад бол эсэргүүцээд байх өстө ямар ч юу байхгүй. Тэгээ дэр бол хувь хүний хоорондын харь сэтгэлийн асуудал. Зүгээр өрөвцсөн сэтгэлээ л хэлж чинь. Тийм л байна да. Тэрнээс ш одоо зүв буруугаа хэлчих юм бол болохгүй илгүүд тий. Гэтэж би бол тэр гадаад хүнтэй суух нь зөв буруу гэж хэлэх хүн энэ ч биш. Тэгээд ч надад тийм муухай тийм нэг ялгуурлан гадуурхах тийм үзэл бодол надад байдгүй учраас бол зүгээр надад төрсэн сэтгэлэл нээ нүгөө хэлэхэд тийм байна да. А миний хувьд гэх юм бол бас яг төвшөлтэй адилхан л та. Гэхдээ би нөгөө өөрөө жоох нэг хуурчсаг үзэлтэй гэж нүгэ гэдэг шүү дээ тий. Аа найз үзүртэл намайг чи хөшөрхөр их муу хоёр зэрэг өгөн болно гэдэг тэгэхгүй. Зүгээр яг хармалдгийн. Хайр имдал гэж л бодлоо л да. Гэтэ яг нүүрэн дээр ночоод би яагаад ингээд сууч вэ нэг тэргэж хилж болохгүй л дээ. Тим ирэхч байхгүй. Гэтэ ер нь бол нэг тийм нэг юм харамлах сэтгэл ялцчих төрдгий шүү. Тэг.
чундаа гэвэл нэг тийм л. Яг энэ ч гэсэн бас Америк нөхөртөө суусан Монгол иргэч нэрч зөндөө байгаа л да. Бүгд ирэл сайхан л явж байгаа л да. Муу явж байгаа юм би нэг ч таарж байгаагүй. Гэтэ яг зөвөр ингэ дотроо тийм харамлах гэдэл төрөөд идэх. Аа. Тэр би бас нэмээд нэг ганц юм хэлчихв. Тий, энэ шивэдүүд болохоор ингэдэг юм л ч айгүй сонь ингээд хоорондоо биш гадны үнтэй суухыг амар хилүүд үздэг юм билий. Амар сонь. Яг дөхөр эдэр нөө цусаа цэвэрлдэг. Тэгээд дээрэс нь ингээд чи бүр ингээд бүр хол орны за тэр дундаа бүр африк хүнтэй ч юм уу эсвэл ааз хүнтэй суухыг бол бүр ингээд бүр ингээд бүр маш сайн. Тэгээд эдэр чинь Таиланд эдэр юу эдэр лөө явж ингээд хүнтэй суух гээд идэх юм билий. Тэгээ эн чи өөрөө ингээд одоо тэр нөгөө цусаа илүү их цэвэрж ийн цусаа тэгээд одоо эн чинь өөр ингээд бүр ингээд өөр аймаг маань одоо манай Монголд ч гэсэн тийм л ирсэн шүү дээ одоо ингээд бүр хаавгаа өөр одоо тий аймаг сумаас очиж одоо хүнтэй гэрлүүлж цусаа сэлбэлээ эдэр гэл ингээд ярьдэн шүү дээ. Тэгээ тэрийг бол эдэр шүү дээ маш сайн ойлго одоо бүр ингээд нэг охин чинь бүр хэдэн орны би бүр тийм охинтой таарч ирсэн. Өвөө нэг өөр ор имэн өөр ор. За тэр хоёр суудсан байгаа. Тэгсэн чинь гарсан ээж нь тэр хоёрын дундаас гарсан ээж нь дахиад бүр нэг шал өөр орны хүнтэй суугаа өөрөө гарцсан. Бараг ингээ гурван орны цус холилдоод нөгөө охин чинь ингээ гарч ирж байгаа байхгүй. Тэгээ энэ бол ингээд амар сайн гэж тэгж тайлбарлаад өгдөг юм билээ эднэр. Тийм баг. Энд байгаа төвдүүд бас яг тийм юмтэй. Төвд одоо ээж аав нар ерөнхийдөө дандаа монгол хүнтэй суу гэдэг. Тэгээд түүх нэг бараг бид нар нэг уус байсан. Тэгээ Монгол эмэгтэйчүүд бол маш ажилсаг гэж үздэг юм шиг байлээ. Тэгээ энэ шарууд ч нүртл бас яг тийм штэ. Аз гэдэг нь энэ ч нөгөө Америкд ус төрсэн Азиг Аз гэхгүй. Одоо яг нөгөө Азаас ирсэн Азуудтай суух юм бол одоо гэрийн ажилд бас их сайн маань гэж бас үздэг юм шиг байна. Аа. За бит хоёрын бодол бол нэг давчхандаа юм байна да. Аа. За баярлалаа. Эмзэг сэтгэл шүү. Эмзэг сэтгэл. Бас хэцүү те яг юугаар чилчж болохгүй одоо. Би анх нэг гадаад хүнтэй суусан хүүхнийг доромжилсан нэг тийм харсан юм аа. Тэгэл би бодчихсон бохгүй бодчихоо тэгээ би энэ шүлгийг биччихсэн. Аа тэрнээс гадна би бас хүмүүсийг ингэж бодосоо гэж бод ойлгосоо гэж боддог байхгүй одоо ингээд гадаад хүнтэй бичүүгэрмтний төлөө сууж байгаа хүмүүс зөндөө байна. Уул сорносоо нааша ирээд энд нэг айтайхан амьдрал хайгаад тий бичүүгэрмттэй бол иргэн болохын тулд ч гэдэг юм уу хууль ёсны бичүүгэрмттэй болохын тулд гадаад хүнтэй суудаг а тэгээд сууснаахаа дараа үр хүүхдүүдээ нааша татаж авчирдаг. Тэр чинь ганцхан тэр эмгтэн жаргал биш. Яг энэ үр хүүхдүүдийнхаа төлөө амьдралаа золиод явж байгаа хүмүүс зөндөө байгаа байхгүй өөрийнхөө амьдралыг. Тэгэл нэг өвгөнтэй ч юм уу тий нэг хүнтэй суучдаг тэр улсын иргэн. Тэгэл үр хүүхдүүдээ авчирдаг тэдрийн энд 10 жил төгсөөл унган хилтэй болоод цаашаа илүү их ахин дэвших боломжтой унган хилтэй эдгээр дунд өссөн хүүхдүүдийн чинь нөгөө сэтгэлгээний нүрдэл яг өөр болоод би бас тэрийг тэгж боддог байхгүй тэхийн тулд хүмүүс тэгж өөрснийхөө амьдралыг зорилж байна. Одоо 30 гаруй настай 40 гаруй настай хүмүүс ирээл өөрийнхөө 20 жилийн энд аль нэг одоо байгаа улсынхаа өвгөнтэй тэр чинь ганцхан үр хүүхдийнхээ л төлөө шүү дээ. Тэр чинь ээж хүний л тийм их том агуу сэтгэл байгаа шүү дэр чинь. Амьдралаасаа үр хүүхд за би яг хөө ингээд дуусъя. Үр хүүхэд минь бити ийм байгаасаа тий. Сайхан хэл устай, сайхан уулсад ирээд илүү их юм сураа, цаашгаа хөгжид дэвшээд ингэж яваасаа л гэж л явж байгаа байх гэж би ойлгодог байхгүй юу? Тэгээ би тийм нэг хүнийг доромжилсан имийг уншчаал зүйлээд айгүй харамсаж байсан. Бас хүн мэдгүй байж ийж бас тэгж болохгүй л дээ зүгээр би нэг аамар ингээл нэг энгийн цагаан тактаа болол ингэж яриад байгаа биш зүгээр ер нь бодоож юм бас тийм л байгаа хгүй хүний амьдралыг мэдхгүй тэр хүний цаана ямар их асуудал байна те тэр хүнтэй сууснараа тэр хүн ардаа өчнөө олон гэр бүлийн асуудлыг шийдчих бас боломжтой л байгаа хгүй би бас энийг хүмүүсийг ойлгосоо л гэж боддгийн энэ чинь юм чинь хоёр талтай сайн талтай муу талтай тэгэхээр зүш ямар сайндаа л гадаад хүнтэй суугаал тэгэл явж одоо бол залуучуудыг бол би хайр дурлалаар сууж байгаа байх гэж бодож байна. Бас ингээд л адилхан залуу хүмүүс одоо тэгэл дэлхийн ерөн тэгш хүн болж байгаа гэж яриад байгаа шүү. Тэр нь шиг тэгэл аль улс үндэстэн гэхгүй тэг одоо жишээ нь энд австрийн хүмүүс тэр улс үндэстэн энэ улс үндэстэн гэж
хийхдээ маш болгоомжтой байдаг. Жишээ нь надтай дайралтай юм яриад ингээд зогсчихвол та хаанаас ирсэн бэ гэж асуух бол ер нь ховор байгаа байхгүй. Та ямар хэлээр ярьдаг вэ гэж асууж байгаа байхгүй. Наазахан. Тэгээ эн чинь маш болгоомжтой ханд чинь тэгэд эннээс үүдэл бид бодчих л байдгийн бид нар ч гэсэн бас нэг жоох ийм байх хэрэгтэй болоо те. Заавал хин хүний амьдралыг шүүх гээд байх хэрэггүй байхгүй шүү дээ. Бид нар дор дороо болох боломжоороо мэдээж цусаа цэвэр хадгална гэдэг бол зөв. А гэхдээ бас наанта цаанта байх хэрэгтэй. Бид нар 3 сая хүн одоо Монголд хідэн амьдарч хідэн гадагшаа гараад явцсан байна. А тэнд байгаа хүмүүс хинтээ цууж олно. А тэрний оронд гадаадад цуусан нөхөртөөгөө цуг Монголд ирээд амьдарч байгаа хүмүүс бас л зөндөө байгаа байхгүй. Тэр хүн чинь нөгөө эх орноо гэж бодоод нөхөр нь ч юм уу эхнэр нь ч юм уу эх орныг хүндлээд очиж амьдарч байгаа хүмүүс зөндөө шүү дээ. Монголд байсан хамаагүй илүү шанстай байгаа байхгүй гадаад хүмүүсд бол Монголчуудад маш их юм байна шүү дээ. Бид нар хамгийн гол нь тэрийг өөрснөө одоохондоо сайн мэдхгүй илүү өндөр дэвшилттэй технологи хөгжлийн тухай яриад байгаа болохоос биш яг өнөөдөр бид нарт юу байна гэдгээ бас нэг сайн харж чадахгүй байгаа болов уу гэж би боддог хгүй. Тэгэхэд тэр гадаад хүмүүс харчаад эхнэрийнхээ юм уу нөхрийнхээ дараад дагаад Монголд ирээд амжилттай явж байгаа гадаад хүмүүс зөндөө шүү дээ одоо. Амжилттай бизнес эрхэлдэг Монгол хүний хийж чадаагүй юм хийж идэг. А тэд нар чинь их мөнгөтүүд биш тэр боломжийг харцсандаа л байгаа хгүй. Тэгэхэд бид нар тэр боломжоо харахгүй зүгээр л дотор ингээл муудалцаал байгаа байгаа хгүй. Тэр гадаад хүмүүстээ суудсан гэл тэрийг шүүгэл байгаад байна тийм. Миний хэлэх гэж байгаа хамгийн гол санаа энэ л байгаа байхгүй юу? Хин хинтээ суух нь гол нь биш. Хинд ямар боломж байна гэдгээ л бид нар бодох хэрэгтэй. Бидэрт ямар давуу тал байна? Монголын хүн ам 3 сая зах зээл нь жижигхэн гэж яриад байгаа боловч гадаадаас ирж байгаа хүмүүс тэрэн дотор ямар байдалтай амьдарч байна? Бид нар тэдрийг үгүй ядах биш тэд нар юу харж байна гэдгээс нь жоохон суралцах юм бол бас бид нарт илүү их хэрэгтэй гэдэг юм уу? Бид нар юм шүүгээ суугаад ах юм бол цаг хугацаа өнгөрөөл юу ч хийж чадаагүй хүн муусаар бол дусна штэ. А гэтэл бидний муулаад байгаа нөгөө нэг Монгол их нэртэй гадаад нөхөрч ирчээд бидний боломжийг харчаад эн чинь нөгөө нэг өөр зах зээлээс ирж байгаа юм чинь манай зах зээлийг хараад бүх юм тодорхой байгаа штэ. Тийм байна, энд ийм байхгүй, тийм байхгүй, энийг ингэж хийж болно. Монгол хүний сэтгэл зүй юм. Ийм бизнес эхлэх юм бол ийм хурдтай ингэж явж болно ч гэдэг юм уу. Энэ миний л ойлголт шүү дээ. Би яг бизнес зүүн биш болохоор буруу ярьж ич бас магадгүй. Тийм, тэгэхээр хамгийн гол нь бид нар хин нэгнээс бас сайн суулцах хэрэгтэй юм болов уу гэж би бодоод байна. Би бинийгаа шүүхтэй биш те. Хин хинтээ суусна хинт ч хамаагүй байхгүй. Тэрний оронд бид хинээс юу сурах вэ гэдгээ сайн бодож явах хэрэгтэй юм шүү. Тэгээ би яг сүүлийн үед байгаа энэ их хил хамыг би бас хүмүүсийг нэг одоо хэрвээ сонсч одоо юу гэдэг юм бидний энэ подкастыг 1000 хүн сонслоо гэхдээ тэр 1000 хүн энэ талаар ингээд нөгөө өнцгөөс нь бас нэг жоохон бодоод үүсэх юм бол тийм ээ. Өнөөдөр бид нар заавал хин нэг буруутгаж адалж тэр чи аваачиж ингээд мандуулж муулж ингээх ямар шаардлага байна уу байхгүй юу? А эсвэл бид нар тэндээс юу харах ёстой вэ гэдгээ л бодох хэрэгтэй л гэж би бодож байна л да. Ингээд дуусаа баярлалаа. Баярлалаа. За тэгээд шүлгийнхаа асуултан дээр сайхан шүлэг сонсчлаа, бүр сайхан ч болчихлоо. Нэг ойр дим шүлэг мүлэг янз бүрийн урлаг уран сайхны юм сонсож энэ яагаагүй бүр хорхоо хөдөлгөө айчлаа шүү. Оо за. Хэрвээ зохиолч их зохиолч та зөвшөөрөх юм бол би таны наатри чи нэг сайхан уншмаар санагдгийг. Болондоо бол дургуутх юм байна уу? Тэгээ нөгөө аюутан нөгөө юунд дээр байх чинь бид нар чи ингээл янз бүрийн зохиолчдын нөгөө зохиолыг нөгөө уран уншлаг болгоод тайзны яриа болгоод уншдаг байсан. Яг тэр үе маань бүр харагдаад. Тэг иймэрхүү гоё ингээд амттай шүлэг мүлэг сонсохоор бүр ингээ өөрөө ирэхгүй. Ингээл бүр тэрнэрөө ингээл нөгөө хорхоосоо л ажилмаар санагдаад идэг шүү дээ. За яг одоо очроо ярих уу би ярих уу юу гэж бодож байна? Чи ярьцгаа. За надад нэг ийм юу яасан найзуудаа. Тэгээ одоо тоёртой бас энийг би ярь юу гэж бодоо. Тэгээд бас тоёртой ярингаа бас энэ ирчүүд подкастыг сонсож байгаа уусууд маань сонсоод бас хоорон өөрсдөх үзэл бодлыг бас хэлээсэй гэж хүсэж байна. За би нэг саяхан бас яг абстракт гэдэг нэг залуутай подкаст хийсэн. Тэгээд тэр одоо бас утгахгүй цацагдах бах. Тэгээд тэр залуутай ингээд ярьж агаад нэг айгүй жохол нэг сонио юмыг ойлгож авсан. Тэгээд тэрний талаар бас тоо юроос асууя. Тэгээд ингээд бодоод исэн чинь
энэ юм бэлээ одоо Шведид ч тэр Америкт ч тэр юунд Австрид ч тэр уул ус мод ханга бүгд байгаа үст тий. Бага тий. Тий байгаль. А тэгтэл зөвхөн Монголд л одоо зөвхөн эмгтэн хүн гарч болдгоо уул байх юм. Тий. Тэгээд би одоо энэ Шведид бас тийм уул ус байдгийн болов гэд Google-ээс ч тэр юрнээс асуулаа. Танаа ингээд Шведид юу нэгэд эмгтэн хүн ч гэдэг юм уу? Эсвэл одоо ямар одоо яг эмгтэн хүүхэд ч гэдэг юм уу гарч болдгоо уул ус ханга мод тиймэрхүү юм байдгүй гэж асуусан. Нөгөө юм чинь бүр инээгээд яагаад тийм байна гэж ажилхан л уул үздтэй гэл гэтэг чинь. За тэг чи манай Монголд ийм уул бас хит хит байдаг юм биш үү? Эмгтэн хүн гарч болдгоо отхон тэнгэр хайрхан ч гэж яах шиг те. За тэгээд ин тэгэнгүүтээ одоо эмгтэн хүн тэгж болохгүй цээрэлдэг гэтэргээд нэг эмгт тэгэнгүүтээ бас нэг хамгийн сонин одоо төрийн их тахлаг гэтэргээл ингээл тэр уул усаа дахиж махиад тэгсэн мөртлөө би одоо энэ Шведид одоо 5 6 жил амьдрахтаа эднийхэн уул усаа ч гэдэг юм уу төрийн тэргүүнэн ч гэдэг юм уу одоо эх орон минь сайхан болоорой гэтэргээд нэг уул усаа дахиж байгаа тийм бас харсэнгүү. Тэгэд энэ тал дээр та хоёрын үзэл бодол яг юу байна вэ? Та хоёр юу гэж бодож байна? Энэ юу н зөв үү? Тэр уулыг уул бол уулаараа л байгаа үсттэй. Тэгэд тийшээ эмгтэн хүн гарахаараа яг яадгийн тагснараа бас яг яадгийн бол та хоёр энэ талаар юу гэж бодож байна? Энэ бол би бол зүгээр өөрийнхөө үзэл бодлыг шууд л хэд амар ялгуурлан гадуурхалт юм болоо. Нэг эмгтээчүүдийг гэсэн бодол надад шууд төрсэн. За очроо юу гэж бодох юм те? Ар тийм ээ. Яг зүгээр уул ус гэлтгөө. Ер нь бол нэг манай Монгол улсын л одоо юм яс цаншил ах тал гэж бодоод байгаа шүү дээ. Ер нь бол одоо бид нар үртэл нөгөө гэр дотор хаалга алдал зогсож болохгүй, ширээн дээр сууж болохгүй гэл тээ. Их ястай хүмүүс тэрнийхээ дагуу л явдаг юм болов гэж. Тэрнээс чи би одоо яг хэрвээ энэ уулан дээр энэ эмхтэй хүн гарах юм бол ингэж юу яана гэж бол мэдхгүй л дээ. Тэгээ ээж аа өвөө эмээнэр л бүгд ингээ заагаа сургацсан болохоор би ч үртлээр дотроо тэгээд тэгшл хүлээж авдаг. Гэхдээ тэгээ гарахаар яг яадгийг гэдэг тэр айгүй сонир асуулт байгаа. Тэр ингээ асуулт үддээд байгаа байхгүй. Одоо жишээ нь тэгэхээр танаа хүү одоо чамаас ингээ аава энэ дээр одоо чи магадгүй охин дүүт охидтой болох юм бол охин дүү чи гарчлахгүй бол яагаад гэвэл асуул чи яг юу гэж тайлбарлах вэ жишээ нь те болдгоомаа гэдгээр яагаад болдгоо чи зүгээр л уул өвс тэй ч гэдэг юм уу ингээд эн чи бас нэг тодорхой нэг хариулт байх хэрэгтэй үст тий. Тэгээ надад өстэй хариулт аалуу би зөвл болтгүй л гэж боддөг юм байна. Ер нь өмнө нь болохоор би нөгөө бурхан алдаа уулын дээр гарч ирсэн байхгүй юу. Тэнд бас яг тэгэж битцэн байсан. Одоо эндээс хойш одоо эмгтэй хүн бүсгүй хүн болон гадны хүн хүл тавихыг хориглоно гэдэг нь бүр яг хашааны гадна бүр юм том пайцтай. Тэгээ даа ирчүүд явж ордог нэг тийм юм байсан. Тэр энэ дээр яагаад гэдэг шалтгааны биччихв байхгүй шүү дээ байхгүй шүү дээ ягаад гэвэл ийм юм байхгүй байхгүй тэгэл одоо болтгүй байна гэж бодоод тэгэл юу яах вэ шүү дээ би өөртөө надад асуултыг өөртөө мэдэхгүй юм одоо жишээлбэл гэр дотор ягаад хаалга алдал зогсож болдгүй юм ягаад ширээн дээр сууж болдгүй юм тийм үгүй харин тийм одоо ягаад ийм зөндөө олон ёс байгаад байдаг ягаад юм мэдэхгүй шүү дээ орондоо ягаад дуулж болдгүй юм одоо ёс нь одоо сүүл рүүгээ бүр нөгөө нэг мохор сүсэг болоод өөрчлөгдсөн тийм Яагаад юм бидэхгүй зүгээр л нэг юм. Тэгээ нөгөө хим хилдэг штэ нөгөө бадарчаа амаа гэдэг хилдэг үсттэй. Яагаад гэсэн ном ерөөсөө байдгүй ма тий. Хэрвээ яагаад юм бичих юм бол бусад орныхын манай ёсыг мэдчихнэ гэдэг нь тийм ярьжсэн байхгүй. Тэгэхээр бас яг тайлбар байхгүй. Тийм ном байхгүй. Ном дээр одоо юу гэж бичдэг юм байна. Бөөм. Стаа хилцүү асуулт юм байна. Харин тий. Тэгээ одоо би одоо жишээ тэр уул ус уулыг одоо Хэрвээ эмгтэн хүн гард үгээр ангилдаг итэргээд ингэх юм бол одоо Норвеги руу очиход би олстой амьдралтаа үзээгүй том том сайхан сайхан уулыг харсан гэдэг нь тэнд чи одоо ингээл тэр уул руу чи хүмүүсийг гаргаад аялж уулчлаа хөгжүүлсэн биш тэр одоо Норвеги чи. Тэгэхээр чи одоо ингээд миний бодлоор бол Монголын аялж уулчдыг хөгжүүлэхгүй гэсэн тийм нэг бодлогоч байсан юм уу мэдэхгүй би бүр ингээд ухаад ухаад уул руу эмгтэй хүн гаргаж болохгүй гэдэг имийг л юу гэсэн чинь зүгээр нэг уул үсттэй энэ юу нь одоо 18 дугаар 100 19 дугаар 100 хүн төрлөختөнг үүссэн цагаас эхлээ тэр уулан дээр бас л хүн гарж болохгүй байсан юм уу яг хизээнээс яг ингээд ирсэн тэр мөр нь ингээд
бүр нэг тодорхой тайлбар л хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Хэрвээ тайлбарлаж чадахгүй зүгээр үлгэр домог юм болоод энэ бол үлгэр домог юм аа л гэдэг имийг л. Тэ одоо нөгөө нэг нэг юби комеди хүн чинь нэг ярьж ирсэн мэт орондоо дуулуул ээжигээ ээж нь үхдэг гэ тэ. Үхэн. Тэ тэгсэн чинь нөгөө ээжигээ орондоо дуулаа алдсан хүүхэд нөө шүүх хурал дээр ороод за хэрэгтэй ээжигээ яага алдсан ч орондоо дуулсан юма гэж хэлэх нь биш тэгээд тэгж нэг комеди хийжсэн шүү дээ. Яг тэр дэ адилгодоо тэр уулан дээр магдгүй санаандгүй мэдхгүй нэг жуулчин эмхтэй гараа буучвал одоо яг яах хэвтэй. Тэр айгу утгахгүй. Яг нэг ёс байгаал байх л та. Гэхдээ тэр ёсыг нь бол мэдхгүй. Яг тийм шүү гэж хэлчих бол би бас юм хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр яг үзэл чиний үзэл бодол юу? Энэ яг зөв үү буруу юу? За чиний бодлоо. Бидний мухар сүсгэр цааштай одоо ингээд яваа л байх хэвээр юу? Одоо чи хүүхдээ бас яг ингээд хүмүүжүүлэх үү? Эсвэл бидний ингээд үеэр ингээд дууссан дээр үү? Чи юу гэж бодчих? Одоо жишээлбэл уул усан дээр бол яг мара үгэд одоо ширээн дээр гараа суугаад би бол хой битгий наа ширээн дээр суугаад өрөнд орно гэж хэлдэггүй тийм ээ. Гэхдээ уул усан дээр бол би баг битгэхгүй бас л яг дагхал багтай эмхтэн гарчлахгүй уучлаар ил гэх байх. А тэрнээс иш бол бусад одоо юу гэдэг орнод бол ээж нь өхөн жидг юм уу ширээн дээр гална жижиг сайжиг юмныг би бол хүүхэдтэй бол тоохгүй. Тэрнээс иш ер нь бол уул усан дээр бол би баг л зоочлаараа ажтай эмхтэй хүн гарч болтго юмаа л гэж хэлэх баха. Яагаад юм бэ? Мэдэхгүй шүү. Зүгээр л бүр цаанаас ингээд ээж аа эмээ өвөө ингээд сургацсан учраас бүр ингээд суучих. Тэгээд сууц юм аа одоо хүүхдээ суулгах нь өшөөд тий. Тэгэхээр энэ ингээд одоо бас ингээд үргэлжлээд яваад ах нь вэ тий. Үргэлжлээд яваад ах юм байна. Тийм байна. А тэгээд энэ төрийн их тахлах махлахыг чи яг юу гэж бодож байна? Энэ бидний төрөө юм мухар сүсгээр дахиж уул усаа дахиад эх орон төр мөрөө ингээд юу яах нь зөв үү буруу юу? Би бүр энийг бүр сүүлийн тэр нөгөө аавсартай залуутай ярьснаас чи миний толгойд хин л эргэлдээд байгаа байхгүй ямар энэ яг зөв хөгжил мөн үү гэдэггүй зөв буруу гэдэг тийм энэ хөгжлийн яг зөв зам мөн үү гэдэг юм мухар сүсгээр ингээ төрийн тэргүүн үртэл ингээ уул усаа дахиад яваад байгаа тэгээд энэ бол хөгжил энэ хүнд би итгэж юу нэг их улс их орн маань хөгжнө гэд итгэхэд юу айгүй бэрх болцсон юм шиг санагдсан надаа Уулус дахиад ч уус орон хөвчихөд. Тэгээ тэрийг мэдээд байгаа мөртлөө. Тэгээ дахиулаад идэхтэй амар сонив. Тэгээ уул усаа яг уу дахиад яг уу газар ард нь ч юм уу одоо нэмэрхүүл юм болох бах. Тэрнээс биш уус орондоо хөвчлөлтөө ч ямар ч хамаа байхгүй. Одоо жишээл бид нар ламаас очиж бир одоо ихнэр гоодох ч юм уу те ямар ч тийм байхгүй шүү дээ. Одоо уул усаа дахиад усыг минь хөвчүүлэх шиг тийм байхгүй. Зүгээр л яг уу нэг Миний ойлголтоор бол тэр газрыг аргадах их орноо нэг уул ус энэ ихтлгийг жоохон аргадах тийм талын нэг жоохон шашин талтай гэх юм уу одоо юу гэх юм тиймэрхүү л юм баг. Харин тэгээд одоо их орныг хөгжүүлэх нөгөө яг ингээд бид нар итгэе гаргацсан усууд нь тийм мухар сүсгэлэг байгаад ахаар л өө энэ биш юм биш тэл гэсэн бодол төрөөд байгаа байхгүй. Тий, төшөөгөөс асууя. Австрийн төшөө юу гэж бодлоо? Би эсвэл мэдэхгүй юм. Биш одоо яг сайн мэдэхгүй л байна л да. Гэтэ би сая тойроороос сэмжил бодлоо. Бид нарт энийг тайлбарлаж хүн хэрэгтэй юм байна. Одоо бидрээс ахмад настай аав ээж, өвөө эмээ нар хүүхдүүдэд учрыг хэлээд би бол тэрэнд итгэдэг. Уул ус болгон эзэнтэй аа тэгээд бүх зүйл чинь нэг юу та нэг өөрийн гэсэн түүхтэй байдаг шүү дээ. Уул хайрхнууд өөрийн гэсэн нэг домогтой тий савдгын юм байдаг. Одоо тэргээр би нэг савдаг гэдэг нь мангас гарч ирдэг мэддэг гэдэгт бол итгэхгүй байна л да. Аа гэхдээ байгаль амтай гэдэгт бол би өөрөө итгэдэг. Тэгээд тэр чинь амьдлаад юм юм яриад ахгүй шүү дээ. Зүгээр ер нь тэгэл байгаль амтай гэдэгт итгэдэг. Аа хоёрдугаар гэвэл эн чинь бидний ёс заншил гэж юм байна. Аа бид нар чинь Аз Монгол Аз Аз дорштуг Монгол гэдэг үндэстэн өөрснийг гэсэн өв соёл уламжлал гэж юм байна. А тэрэн дотор ч ам яриа домог хууч гэж байна. А тэр чинь ингээл ардын ам яриагаа л үе дамжаад явцсан. Одоо тэгэл эцэг их одоо бидний дээд үеийн хүмүүс л бид нар цаанд тайлбарж өгөөгүйгээс одоо яг нэг ийм тэгэл нэг орчин солигдохоор төөрөгдөл гарч ийн гэж би энийг бол хөвдөө ойлгодог байхгүй. Би бол өөрөө бодчих л байдаг л та тэгээд бодчих л байсан л та урд нь. За мэдээж байгаль амтай гэдэгт бол хүн төрлөختөн бүгд одоо мэдээж би үртэл өөрөө итгэдэг.
А тэр амьтай байгалыг бид нар өнөөдөр мэдээж модоо шатаахгүй ч гэдэг юм уу, тэнд хог хаяхгүй ч гэдэг юм уу, уусаа энэ хайрлжиж бид нар одоо чиний саяны хийснээр одоо нэг аргадах тэр нөгөө савдаг гэдэг байгаа юм одоо төсөөлөн бодож байгаа тэр юмда одоо ингээд одоо аргадсан тэр нь одоо хэлбэр нь юм бол тэрнээс биш одоо манайха чи дагчин гээл тэнд баахан боо борцыг аваач тавиал баахан ааруул хог нөгөөтгэн тэгээ сарын дараа бүр хог болоод баахан гялгар уттаа тэнгүүтээ арц марц засаагаа тэгээ байглаа шатаагаад тэгэхээр харин энийг л одоо би ингээд юу ч ойлгохгүй байгаад байгаа юм аа л чамаас асуугаад байгаа. Тэгэхээр бидний нэг мухар сүсгэлдэг юм аа. Ингиш нэг сонсч ирсэн. Аа нэг ахас одоо чулуун нөгөө нэг овоо байдаг шүү дээ. Тийм. Одоо хаас айгуул байж байгаа шүү дээ. Аха. А гисэн чи овоог их өндөрлөг газар овоо босгодог байсан гинэ. Урд нь болвол хуучны цагт гэдэг юм одоо тэр нь яг аль цаг үеийг хэлж байгааг мэдэхгүй биднээс бол нилэн дэше л баг. А яагаад үхэхэр уулын оргилдээгүүр хинэрэг байж идэг гэнэ. За. А тэгэд овоон дээр гарахаараа хүн нөгөө нэг чулуу үргэж овоог улам том болгодог шүү дээ одоо. Аа. Тэгээд тэн дээр овоон дээр сууж хүн энерг л авдаг тийм юу байсан юм байна л да. Утга учиртай тэр нэг ахал надтай гэж хэлсэн. Энэ овоон дээр нөгөө уулын өндөр дээр гарахаар хүнд нөгөө нэг өндөр дээр ч их энерг байдаг. Тэгээд тэрнээс одоо их түйээсэн гэж энерг авдаг байсан. А одоо тэг сүүл рүүгээ хүмүүсийн нөгөө нэг буруу үйлдэл их болчихж байгаа байхгүй. Овоо гэхэр чулуу үргэх нөгөө нэг овооны ихэн танд олзны ихэн байна тэгээ чулуу үргэдэг шүү дээ нэг гурав тойроод. Одоо тэгсэн чи тэр нь болоод юу хамаагүй байвал чид үргэдэг болсон хүндтгэж ийн гэж. Ямар нэгэн шүтэн болгон руу арх цацдаг, сүү цацдаг гэсэн чи энэ шүтэний чи одоо эзэн сахиус махиус ч гэдэг юм одоо юу гэдэг тэр болгон нь өөр юм гэсэн нөгөө үлгэр домогтой. А тэгээ тэргээр арх үргэж болдог болдгүй энэ төрлийн юм бас байдгийл юм байна л та хүний яриагаар болвол тийм эмгэгтэй хүн гардгүйгүй хувьд бол а хэрвээ над тийм асуудал тулгуурвал би бол эмгэгтэй хүн гарвал над бол эвгүй санагдана хэрвээ гардгүй гэж л бодсон болвол а гэхдээ энд одоо нөгөө нэг энэ цаг үеийн л ялгаа байгаад энэ бидэрт энийг бүгдийн сайхан тайлбарж өгөх тийм тайлбар хэрэгтэй байна би тэгээд одоо энэ дээд үеийнхэн хүмүүсээс байгаль хүсдэг байхгүй та нар энийг биднэрт хэлж яриач гэхгүй одоо болохоор одооны залуучууд ингэдэг одооны залуучууд хүмүүжлгүй болсон одооны залуучууд муу болсон тий хүний үгэнд орхой ойлцсон хүний үг сонсгоо ойлцсон хүний өөдөс юм дандаа ярьдаг гэж яг нөгөө талаар бодохоор ойлгохгүй байгаа юм чи ярихгүй яах юм бэ тэрэж ойлгохгүй байгаа юм чи яах юм тий штэ цаг үеийн өөр болж ийн тэгэхээр одоо яг бидрийн дээр аав ээж үү эмээгийн үү хүмүүсийн тусламж одоо бидэрт хэрэгтэй болсон байгаа байхгүй том тусламж ёс заншлийн үед одооны залуучууд ёс заншлыг бол юу ч хайгарга болсон энэ чинь дэлхийн нийт ингээд дэлхийн төвшин болсон одоо орчин үед тэр улсад ингэж энэ улсад ингэж а гэхдээ тэр улсад тэгжиж болно а бид нар өөрсдийн хувьд өөрсдийн гэсэн үг соёлыг хадгалж чадах юм бол үндэстэн оршно гэж би боддог байхгүй а гэхдээ бид нар өөрсдийнхөө үг соёлын талаар судалж мэдчихээд тэр ийм байдгийн байна ийм учиртай ийм үлгэр домогтой ингэж ийм байдаг болохоор ингэдгийн байна гэж мэдчихэд бид нар дараагийн улсын улстай харьцуулж ярих нь зүг гэж би бол хөвдө боддгийн мэдхгүй ээж бид нар угаасаа христийн шашинтай 3800 жил хүн амьдэрсэн газар кинтэр уулан дээр гарнуу хинийч хинтч хамаа байхгүй шүү дээ эднэр тэнгэр шүтлэг гэж юм байхгүй эднэр байгаль шүтдэг тийм ойлголт байхгүй эднэр өөрснөө бурхан бүтээгээд тэрийг шүтдэг хүмүүс А бид нар бол тэнгэрийг шүтдэг, тэнгэрийн хөх тамхтай энэ гэж ярьдаг шүү дээ. Улаан залаад монголчууд ч гэдэг юм уу. Би яг утга учирыг бүрэн сайн мэдэхгүй ч гэсэн а биднэрт ямар нэгэн байдлаар тийм өндөс угсаач юм уу, ёс заншил их сурулж байна. Тийм болохоор энэ үеэс ус ам дамжигдаад ингээд одоо биднэр дээр тэр нь баларж ирчээд байгаа байхгүй байхгүй болчоод. Зүгээр тэгж болохгүй л гэсэн юм биднэр дээр ирсэн. А гэхдээ сүүш анх гарснаасаа ахуулаад эн чин ямар нэгэн үлгэр домогтой одоо отгон тэнгэр хайрхан дээр хүн гарч болдог болдгоо жишээ нь уулыг болвол нэрээр нь дууддаггүй дандаа хайрхан гэж дууддаг а байгальхийгээ сайхан баян ангаа гэж хэлдэг те а гих мэтлээ уул нь ёс заншлын юмнууд зөндөө байна а тогтчондоо бол нэг талаас биднэрт мэдээлэл байхгүй нь а нөгөө талаас биднэрт тэрийг мэд хүсэл алга А 3 дугаар гэх юм бол залуучууд орчин үеийн
орчин үй гэж ярьж яагаад хүний сайхныг харж өөрийнхөө сайхныг уландаа гişгжил байна л да. Ер нь сүүл үеийн залуучууд эн чинь ганцхан халаадыг гайх бас хэцүү. Бид нар өөртөндөө байгаа сайхан ямыг яаж хадгалж үлдэх вэ? Нөгөө талаар заавал тэр хүн хэлэх ёсгүй, бид нар өөрсдөө судлах л ёстой байхгүй да. Тэр чи яагаад тийм учиртай юм байна? Тэрний дараа бид нар үнэхээр учир шалтгаан байхгүй бол энийг нээлттэй болох хэрэгтэй байхгүй. За тэр уул руу гардаг чи ёстой худлаа юм байл шүү, тийм юм юм байл хүн байлаа, бүгдээрээ гарцгаач гэдэг юм уу, тийм үстэ. А мэдхгүй байж бид нар хүний нутгийн хин хамаагүй гардаг уул гадруу эндхий уул хад ч гэсэн амьд байгаа шүү дээ. Тэр чинь бас нэг юм байж л байгаа байлгүй дээ бодвол. Хэрвээ эзэн сахиус авдаг гэл уул хайрхан болгонд байдаг бол эндхий уул нь ч гэсэн байж л байгаа шин, чи айдлахын дэлхий дээр байгаа л хайрхан юм чинь, тийм үстэ. Тийм, тэгэхээр би бол энэ тал дээр зүгээр яг хуу тэр эмэгтэй хүн гарч болно болохгүй гэдэг асуудлыг тэр бол надад нэг сонирмд шивэн зүгээр залуучуудыг л би өөрснөө энэ талаараа судалж бид нар үе соёл руугаа нөлөөмж болохгүй гэдгийг л хэлмээр байна. Ийм хэрвээ үнэхээр ийм соёл байгаа бол энийг шүүмжилмэр байгаа бол тэр үед ямар байсан байна, өнөө үед энэ ямар байх ёстой, дараагийн шатанд нь яаж авиж хүү гэдгийг бид нар гарцыг нь олж иж шүүмжлэх хэрэгтэй. А хэрвээ чадахгүй бол тэрний талаар ярих хэрэггүй. Чи өөрөө л гарахгүй гэж болно шүү дээ. Хүн эмэгтэй хүн гардаггүй гэсэн бол чи гармаар болов гарч болно. Энэ чиний л асуудал болж байгаа байхгүй дээ. Чи мэдхгүйдээ л гарч байгаа бол тэгэл болоо шүү дээ. Тэгэл дуусаа. Тэгэхээс чи тэрний төлөө шинтэ заргалдах хэрэггүй байхгүй. Тийм ээ, би бол эмэгтэй хүний талаас нь ч юм уу би шууд тэгж л хэлнэ. Хэрвээ эмэгтэй хүн гардаггүй гэсэн бол би эмэгтэй хүүхдээ бол гарахгүй. Шууд автоматар гарах хэрэггүй учраас шүү дээ, тийм ээ. Яагаад юм би мэдэхгүй тийм. А хэрвээ би хүүхдээ гарахгүй гэдэг хөрөх юм бол ямар нэг яагаадыг олж ижил гарахгүй байна шүү дээ. Яг үндэ бол тэгэхгүй би шал мухраа тийм эмэгтэй хүн гарч болтгүй энэ ч юурээс маш олон жил эмэгтэй хүн үүдээсээс эмэгтэй хүн гарч байгаагүй чи гарахгүй гэх юм бол над дээр яагаад л ирэн шүү дээ. Тийм. Хэрвээ надтай тийм тулрах юм бол ядахтаа би нэг нутгийн хөгшнөөс очиж асуудаг ч юм уу, нэг зам манд нэг хөгшин хүмүүс байдаг шүү дээ нутгийн хөгчүүд. Тийм бид нар өөрт байгаа их баян сайхан тийм юм аа мэдхгүй л байна л да. Би бол тэгж л бодож байна. Нутгийн хөгчүүд гэдэг чинь бас л их л олон юм хэлдэг хүмүүс шүү дээ. Аа тийм ярьж. Тэд нар чинь хичнээн илүү ном уншсанаас илүү хөгшин хүний яриаг сонсоод суух чинь гоё байдаг шүү дээ бас. Тэр чигээр төвөгчтэй тийм ээ. Үдсэн туулсан айгуу тийм юмыг яг нөө нэг урдны өнгөрсөн юмыг яг бодит ингээд он сартай нь ярддаг тийм хүмүүс байдаг шүү дээ. Гэхдээ өнөөдөр залуучууд тийм хүмүүсийг тоохоо болцсон л байгаа байхгүй юу? Тийм. Зүгээр нэг халтар дээлтэй өвгөн тийм. Тэгэл нэг юмч дуурахгүй нөгөө нэг гаансаа байм ба муухан өнөртэй тамхи татаал ингээд барьдаг гэл нэг тиймэрхүү маягтай. Яг тэ миний л бодлоо доо. Хүн болго өөрөөрөө л бодох байх, өөрийнхөөроо л явах байх. Миний хувьд бол би зүгээр яг яг цаашлыг мэдхгүй бол би тэрнтэй тэрсэлдэхгүй. Миний байр суурь бол би өөрөө ухаж мэдээгүй бол би тэрийг нэг эмгтэн хүн гарч болохгүй гэсэн бол би тийшээ нэг эмгтэн хүн гаргаж марах гэдэг ч юм уу, хүүхдээ эмгтэн хүүхдээ авч гарах гэдэг над бол тийм байхгүй. Би энэ дээр бол төвшөөтэй нэг жоохон эсрэг байр суурь, жоохон ч байх уу, баг эрсдэс эсрэг байр суурьтай байна. Би яг нэг амар ингээд одоо заргалдаад ингэсэн ч юм алга. Зүгээр л хамгийн гол юм нь энийг юу н яагаад те ингэсэн учир шалтгаан байхгүй мөртлөө одоо хэрн ингээд мөрдөөд байдгийн гэдэг ямиг л ухаж ойлгохгүй л хайгаад байгаа царай нь ерөөсөө энэ. Гэхдээ бас л хайлтынхаа юуг ол олсонгөө одоо үрдүн одоо яг бодтоо одоо шинжлэх ухаанлаг үүднэс би яагаад энийг яриад байгаа вэ гэхээр дэлхийн өөрөө ингээд нөгөө хэлээд байгаа шүү дээ, хавтгаа болчлоо, бүгд ингээд хаана юу байдгийг бүгд мэддэг, би хүртэл баг бахтаа ч гэсэн ингээд уул ханга тэгдэг ингээд гэж бодохоор бүх л орон тэгдгэл юм байх гэж отоол тий. Одоо жишээ нь одоо өөр газар очисон нууран дээр усан дээр очих юм бол хамгийн түрүүнд толгойдоо хүрэгжээ итэргээд ингээд тэгэл бас л шивээд бас тэгдгэл юм болоо, солонгост бас тэгдгэл юм болоо гэсч тэтэр тэгдгүүл юм бэлээ. Тэгэл анх тэгэл шокнд ороод аа бид нар болоод тэг яг хөө төвшөөгийн чэнс юу би ойлгож авбаа гэхээр энэ хийгээд байгаа энэ яагаад гэдэг асуулт гарч ирсэн болгон энэ үйлдэл мухар сүсэгч юм шиг, үлгэр домогч юм шиг энэ бүгд маань бидний яг үүндээ Монгол болгоод байгаа юм байна л гэж ойлголоо. Зүг үү? Тэ? А энэ байхгүй
энэ яг л одоо ингээд юу байх юм бол бид нар бусад орнуудын л яг л адилхан монгол хүн болохоор л Монголд л зөвхөн юу байдаг эмэгтэй хүн гарч болдгоо тийм уулууд байдаг Монголд ийм ёс заншил байдаг монгол хүн л тэгдэг гэсэн энэ маань өөрөө одоо манай бас өв соёл гэж хэлэхэд яг өв соёл уу гэдэг ингээ яг өв соёлд орох уу энэ бас тэгэхээр бас ингээ дахиад цаашаа ингээл асуултууд ургаж гараал ээ л да тий тэгэхээр одоо нөгөө яагаад яаж гэдэг асуултанд Монголд очиж байгаа л хариултыг авъя. А гэхдээ энэнд ингээд одоо жишээ нь үлгэр домогч гэдэг юм уу? Одоо нэг тэгээд идэв чинь манай монголчууд чинь ингээд нэг хоёр жирэмсэн хүн эмгтэй хүн хоорондоо гар өрчих юм бол тий хүүсэн солигчдаг гэж тэгдэг. Тэгэхээр дахиад энэ яаж яагаад гэдэг л асуулт ингээд ургаа гараад ирчихэж байгаа юм байна. Аа. Тий. Тэгэхээр би бол ингэж боддог. Аа. Тэгэхээр найз юугаа хэлчих. За. Тэгэхээр бид нэр өөрсдөө цаашдаа одоо ингээд үр хүүхдүүдээч гэдэг юм уу эсвэл би одоо цаашдаа ингээд амьдрахтаа яг ийм нэг мохор сүсгэлэг ийм амьдралаараа ингээд өөрийнхөө амьдралыг үргэлжлүүлээд ах уу аль эсвэл би одоо яг энэ цаг үе дээр ингээд юмыг жоохон боддоор харж үнэнгээсээ ингээд амьдрах ёстой юу гэдэг тийм том асуултанд үлдчихэд байгаа байхгүй тэрийг л та хоёртай ярих гэсэн юм юу байна л да яг энэ мухар сүсэг үү биш үү гэдэг талаар бас л бодох хэрэгтэй мухар сүсэг гэж яг юу вэ гэдэг талаар бодох хэрэгтэй одоо миний бод нэг л юм бодол байдаг аахгүй бид нар монгол хүн гэж хинбэ гэдгээл олох хэрэгтэй бид нар яг хин яг юу хийх зориулттай те ямар чадвартай ямар хүмүүс вэ тэгэхээр бид нар 13 дугаар зууны түүхийг яри гэсэн ойлголт бол биш л дээ ер нь яг ингэж асуувал хүн болгон тэр тухай л ярина бид нар бол дайчин байсан дэлхийн талыг эзэлж ийсэн дээ сайхан түүх байна биднэрт бахархалтай маш олон үндэстэнд байхгүй түүх том түүх байгаа шүү дээ биднэрт а гэхдээ өнөөдөр бид нар 21-р зуунд монгол гэж байгаа хүмүүс чи яг ямар хүмүүс юм бэ бид нар энийг олох хэрэгтэй л гэж би боддог 21-р зууны монголчууд бид ямар байх ёстой вэ гэдгэл айгуу чухал байгаа даа гоххой бид нар 21-р зуун тэр 13-р зуунаа яриад байгаад 21-р зуунд амьдраад байх ёстой юу гэдгэл бас дахин асуулт гарч ирээд байгаа гоххой тэрийг бол одоо нэг түүх мөнх талаас нь би бол сайн мэдэхгүй зүгээр би бол бид нар хинбэ гэдгийг олосоо л гэж боддог гоххой монгол хүн гэж яг хин одоо тэр 13-р зууны түүхийг мартах хэрэгтэй бид нар тэрийг зүгээр дотроо л дийдлэх хэрэгтэй Тэр баг яриад байгаа ямар шаардлага байхгүй хүн болгон мэдж байгаа дэлхий мэдж байгаа тийм үстэ Тэгэхээр бид нар өөрснөө хий юм бэ бид нар ч бас түүх бичих хэрэгтэй үстэ Бид нар одоо юу бичиж байна юу ч бичихгүй байгаа байхгүй тэрийг л одоо ингээл яг үнэндээ өнөөдрийн байдал ингээл улс төрийн шийдэг юм уу юу гэдэг юм дэ шившгэл болж штэ яг маш олон салбарт бид нар байнгын үр зээл гуйж идэг тэгэл нэг мөнгө идэж унхсан ч гэдэг юм уу дандаа л улс төрлөө орж идэг ч юм уу хамгийн наазахын шин зүгээр монгол хүн монгол хүндээ хүндэтгэлгүй байхад л ямар байх вэ гэдэг нь ойлгомжтой шүү дээ бид нар монгол нь монголыг л харьлахгүй бол хинч бидрийг харьлахгүй байхгүй а бас нэг би түрүү ийм жишээ бодож ирсэн өнөөдөр би ажиллаа хийгээд явж байхад нэг залуу хүүхдээ хөдөлсөн хүүхдэн цементний шалан дээр хөл нүцгэн явж байгаа байхгүй гутал байхгүй аав нөрөө хөл нүцгэн явж идэг Эднэрт дотор ийм хүмүүс маш их байна. Нэг хиппи юм шиг хүмүүс байдаг шүү дээ. Тийм байгаль маягтайгаа ойрхон амьдрна гэсэн. Тийм. Одоо миний харж байгаагаар Европын шиг хандлага ер нь тэр тал руу олж байгаа байхгүй юу? Гадаа хүүхэд тоглуулаа л байж хахад хүүхдүүдийг тэнд нь бандахтай усан парк дээр ингээл орчихдаг. Тэгэл усан дотор ороо шороо мороо заваараа л ингээл гэхдээ бидний шиг хандлага болохоор бити завар бити тийм заваа юм зүр цэвэрхэн бай. Бид нар нэг Европ хүмүүс шиг байх гад ингээд одоо нэг тэмчиг хандлага нь хоёр үүр урсгалрал болчиход ах шиг байна л да миний харж байгаагаар тэд нэр байгальтайгаа илүү ойрхон байх гэдэг ингээд хөл нүцгэн явж өөрсдөө мэдрэх гэдэг чинь ингээд байгалыг тэгэхээр бид нэр болохоор тэгвэл соёлгүй одоо гудамжинд олон нийтийн газар хөл нүцгэн явал бүдүүлэх те тэгэхэд эднэр зүгээр нэг мө жижигхэн алган чинийхэн зүлэг байсан ч гэсэн ингээд гудамжинд тэр түмэн амьд нь тэнд явж байгаа хамаагүй ингээд хэвтэл нарнаас их гоё нөгөө нэг туяаг ин мэдрээл тэ одоо бие мие борлуулд юм уу тэр чинь хүн тэндээс таашаал авч байгаа шүү байгальтай ордож а гэхдээ бид нэр төв толба дээр би нэг харсан дээр гадаад хүн очиод ингээ хөвтцсэн чинь бариад аваад явцсан ч илүү яатсан ч гэлээ тий
тэгэхээр би нэг энэ нэг юм жоох нэг юм нөгөө цаг хугацаа нөгөө үе үеэрээ бүх юм байдаг гэдэг үнэн л болж таарах байх л гэж би бодоод байгаа. Европчууд бол аль дээр үеэс нөгөө нэг байгалаа өөрснөө устгацсан. Устгаад байгаль биднэрт хэрэгтэй байна гэдгээ мэдээд шинээр бүтээн байгуулад одоо энийг л бид нар хайрлах ёстой гэдгийг мэдсэн. А гэтэл яг үүндээ тэдний устгацсан устгахаас өмнө байсан тийм яг цэвэр тийм органик байгаль бид органик юу гэдэг яг органик шиг монголоор юу гэдэг яг тийм цэвэр байгаль биднэрт байгаа байхгүй хинч хөндөөгүй яг онгон тагшнараа а гэхдээ бид нар өөрсдөө энийг нэг үнэлж чадахгүй байгаа чинь л том асуудал байна л гэж би боддог байхгүй би бол боддгийн бид нар нүүдэл чинь соёл өргөжлөө яагаад хөдөөний тэр халтар хүүхдүүд халтар хувцстай тий тэгээд бид нар энийг ахаад 50 жил 100 жил хадгалахад тэрний дараа бид нар бол өстө манд би бол тэгж боддог байхгүй яагаад гэвэл яг натуралаараа яг байгаагаараа яг тийм цэвэр нөгөө нэг бидний эн чинь бид нар чинь нүүл чинь соёл өргөжлөлтөө өмнө шүү дээ. Бид нар энийг л хадгалаад үлдчих юм бол дэлхийд тэгшин болсон ч тэнд ганцхан нүүдэл чид байж ах хэрэгтэй байхгүй юу? Бүгд биш л дээ. Тэргүүрээ би нэг хот дотроо тэгэл мориунад аквади гэж хэлэхгээгүй зүгээр. Бид нар энийг бас л хадгалж л баймаар байгаа. Одоо малчид бас л нэг удлыг хэцүү өштэй дээ. Мотоцикл унд аквад л тий. За одоо бүр хадуураад юу ачлаа вэ шин. Тэгсээгээл ингээл. За за. За тийм энэ дээр хүмүүс маань бас өөрсдийнхөө үзэл бодлыг бас хэлэх байхаа зүгээр төгсгөл би зүгээр өөрийнхөө сэдвийн төгсгөлдэн зүгээр базаал асуухад зүгээр өнөөдөр 21-р зуунд бид нар харин наад зол төрчлөө тэгээ 21-р зуун маань өөрөө дэлхийн нэтрээ технологийн зуун тээ ир шинчилт хиймэл оюун ухаан дахиад өөр хүн төрлөختөнг амьдрах гариг үүсэл энэ бүгдийг судлаад энэ бүгдийг хөгжилтэй орнууд яриад энүүгээр өрсөлдөд ийм ингэдэг ийм нийгэмд ийм ертөнцид одоо бид нар амьдарч байгаа монголчууд бид өнөөдөр бас ингээд мохор сүсгээрээ ингээд яваад авах нь зөв үү буруу юу энэ өөрөө хөгжлийг зөв гарц уугүй юу гэдэг дээр л миний толгой эргээд байгаа. Тий зүгээр идэртэгөө хөл нийлүүлээл адилхан бас судлаа тий. Тэр уул усаа дахих ч гэдэм үү тэр мөрөн дээрээ хүч хайж тий. Тэгж одоо тэр цаг заваа идэртэгээ ядаж өөрсдөө хийж чаддгүй юм аа гэхэд энэ но сансарлуун нисгээд байгаа энэ шин шин технологи энэ шин шин хиймэл оюун ухаан гаргаад байгаа энэ хүний амьдралыг улам илүү хялбар улам илүү амар тий стрессгүй болгох гээд ингээд зүтгээд байгаа энэ усуудтай ядаж хамтраад ингээд нэг оролцоод ингээд явдаг тийм л хөгжлийг л хүсээд байгаа аахгүй тэрнээс би ингээд нэг амар европт ирчээд амар европ гоё монгол муухай гэж хэлж байгаа юм бол биш л тий одоо бид нар нэг хөл нийлүүлмээр байна л гэдэг юм ийм гол имийг санаа гарах гэдэг. За ингээд очроог сонсъё. Миний асуулт оо. Тий. Би өөр юм асууя гэж бодож байсан. Тэгээд энтэй нэг тойрын ярьсан яриатай чинь холбогдуулаад зүр бүгднгийн бааза тийм улс орны хөгжлийн талаар ярьмаа санагдчихлээ. Бүр дургуу үрээдөө. Тэнт дургуу үрээд ер нь яавал манай Монгол улс хөгжих юм улс орны хөгжил гэж яг юу гэдэг одоо ямар улсыг хөгжсөн улс гэж яриад идэгэн одоо тэгээд одоо бас мөнхийн сэтгүүлдэй те бид нар яавал хөгжих юм одоо бүгдээрээ залуу хүмүүс байна бас нэг үзэл бодлоо солилцоод те ийм асуулт тавиа гэж би бодлоо гэнэ дургу үрлээ сонсоод байсан бүр ингээд бүр огшоо нэрээ ингээд ямар ч юм утга байхгүй те ингээд эмгтээчүүдээ өөртөл харийн хүнд алдаал дээрээс нь тэгэл им одоо энэ сайн төгшөөгийн асуудаг дээр шашны үйл зан юм уу ёс заншил юм уу мухар сүсгэн юм алийг жалгаж чадаагүй тэгээд юу хийгээд ер нь яваад амьдраад идэх юм ер нь шал дөрөв өрчлөө тэгэхээр энэ улс орны хөгжлийн талаар нэг тавч өгөө тодорхой ярьж идэхөө тойр ер нь юу гэж бодож чинь яавал манай Монгол ус хөгжих юм уул урхаага ухаад өгчих юм уу эсвэл одоо яавал хөгждөг юм бэ За юу гэж бодож чинь төвшөөгөөс эхэлэх үү? Юу гэж бодож чинь төвшөө? Надаас эхэлэх үү? За би хэлчихээд үү? Би тоочхон л хэлчихээ. Өөрөөхөө зүгээр яг одоо бодож байгаагаа л. За би бол тэгжэл бодож чинь зүгээр улс орны хөгжил гэдэг бол хүний хөгжлийг л хэлдэг байх л гэж бодож чинь. Одоо хүний хөгжил гэдэг нь иргэдийнх нь хөгжлийг л хэлж байгаа байх та.
хүн тэгээ хөгжлийгээ юу гэж харна уу тэр утгаар нь л ойлгохгүй. Боловсралтай, соёлтой, бие биенийгээ хүндэлдэг, цаг үед агсан ч гэдэг юм уу юу гэдгийг одоо би яг шууд оноод хэлж хүүг бол олдохгүй л байна. Зүгээр улс орны хөгжил бол хүний хөгжил байхаа л гэж л бодож байна. Улс орных нь иргэдийн хөгжил байхаа л гэж бодож байна. Улс хөгжихэд бол тэгэхэд хүний хөгжүүл тийм ээ. Тийм би бол хүний хөгжүүлэх л байх л гэж бодож байна. За баярлалаа. Товч өгөө тодорхой. Тийм ээ. Би бас төвшөөтэй санал нэг байна. Хэрвээ та одоо хэрвээ очроог эсвэл хэрвээ төвшөөгч гэдэг юм уу тийм ээ. Одоо та Монгол улсыг хөгжүүлэтгэ. Танд ингээ бүх эрх мэдлийн үгүй. Та юун дээр яаж яах вэ гэх юм бол би бол миний хувьд бол шууд яг л хүний хувь хүний хөгжил дээр л амар их анхаар. Тэрэн дээр би их төвлөрч ажиллана. Тэрнээс биш газар доороогоо баялаг тэр уул уурхаа энэ бол манай Монголын хөгжил, энэ бол манай Монголын ирээдүй биш. Тэ одоо ингээд лаглаг оронгуудыг энэ хөгжцсөн байгаа. За бүр хөгжцсөн гүмээ гэхэд энэ дэлхийн хамгийн аз жаргалтай энэ нөө энд нөгөө юугаарэ гаргасан нөгөө орнууд эд жил жил болгон гаргадсан шүү дээ. Тэгээ сүүлийн одоо 5 жилд энэ Финлянд чинь тэргүүлээд байгаа шүү дээ. Одоо хамгийн таатай хүн, таатай амьдрахад таатай орчин бүрдүүлсэн гэдгээр. Тэгээ тэр нөгөө энэ үзүүлэлтийг ер нь яг яаж гаргадгийг ингээд тэр нэг 5 ширхэг үзүүлэлтийн ингээд харахаар ерөөсөө л иргэд рүүгээ чиглэсэн л үзүүлэлт байдаг юм билэ. Тэгээ нийгмийн халамж, за тэгээ тэнд авилгал хийх ахуул, за тэгээ тэр нөгөө өөрөө одоо өөрөө өөрийнхөө хүсэл эрмэлзлийг одоо хамгаалах эрх эрх чөлөө энэ бүгд хэрэг хангагдсан байна. Тэр мэрийг ингээд бүгдийг нь харгалцсан. Тэгэхээр чи энэ юусэл ингээд дандаа л хов хүн рүү чиглэлсэн байгаа байхгүй. Ингээд чиглэлийг нь харахаар. Тэгэхээр миний бодлоор энэ ард иргэдтэй бодсон, ард иргэдтэй бодно гэдэг маань бол ингээд маа гэд мөнгө өгөөд авах юм биш л юм байл л дээ бас л. Ард иргэдтэй бодож ин эх орноо хөгжүүлж ийн гэд сар болгон 20 сая төгрөг, сар болгон 50 сая төгрөг өгөх биш юм байлээ. Хамгийн гол нь ерөөсөө л хөгжүүлэх юм боловсралт нь. Тэгээ миний бодлоор бол би өөрөө урлагийн хүн болоод ч тэр юм уу. Миний бодлоор бол энэ улсыг, нийгмийг соён гэгэрүүлэх хамгийн том түлхүүр бол энэ ерөөсөө л энэ урлагаа хөгжүүлж, энэ урлагийнхандаа л анхаарах юм байлээ. Тийм мэдээж биеийн тамир олж ухал байх л да. Гэтэ 1000 биеийн тамир хийгээд толгой муутай авах юм бол биений хөгжил сайтай толгой муутай улсууд яах юм бэ? Тийм биз дээ. Улс их орныг хөгжүүлж чадахгүй биз дээ. Надад л тэгжэл санагдсан. Тэгэхээр энэ урлагаар хүмүүжүүлж, урлагаар дамжуулж, боловсрал олгож, урлагаар дамжуулж бид нэр Монгол гэдэг ийм үндэстэн шүү. Монгол гэдэг чинь ийм агуу соёлтой одоо нөгөө хилээд байгаа шүү. Бид нэр ийм агуу тэ эмэгтэй хүнийг уул руу гаргалтгүй ийм мундаг ийм юутэй гэдгээ тэр урлагаараа л дамжуулж бид нэр дэлхийд харуулна уу болохоос биш. Монгол гэдгээ таниулна уу болохоос биш. Бид нэр өнөөдөр тийм ээ бид 5 толгоогоос тедэн тэрбум долларын алт ухлаа эдэр гэдэг тэргүүр бид нар дэлхийд хизээч хөгжөлтөө мундаг орон болж харагдахгүй л байхгүй хамгийн аимшигтай. Ёстой сонин санагчлаа нэр. За ийм байна да. Тэ очроогийн хувьд юу гэж бодож байна? Ялгаагүй байна оо, ялгаагүй байна. Угаасаа яг л улс орны хөгжил боловсрсан иргэд байх ёстой л гэж үзэж таа. Өөр нэмч хэлэх юм аа. Тэгээ улс их орны нийгмээ боловсруулъя гэж юусо бодохгүй байгаа тийм байгаа л харамсалтай байна тий. Тий. Тэр нь ингээд бүгдд мэдэгдээд идэх л харамсалтай байна. Одоо тэгэд би бас энэ дээр бас нэг жоох эсрэг байр суурьтай байдаг шүү дээ. Одоо заавал юм болгонд нөгөө нэг тэр төрийн удирдлагуудыг яг наацхан шиг бид нар өөрснөө бас авчиж болмоор л байгаа хүмүүс нь иргэдэн юм л болохоор тэр 76 энэ ингичлээ эдээ дуучлаа гэд яг үүндээ банкны тейлер харилцагчтайгаа муухай харилцаж байгаа 76-гийн буруу биш л бохгүй тэр чинь тейлмэл буруу ч штэ бид нар бидгээд би бол энийг маш олон жилэл одоо энэ тэнд бичдэг шиг юм уу юу гэдгийг тийм байна имиж боддог бохгүй би зүгээр дор дороо л хийж байгаа ажлаа л сайн сэтгэлээсээ л хийл та хэдүүлээ тий ус төржөөд яах юм зүгээр шалаагүй л да. Би бол одоо энэ цагаан цамц улаан зангиатай залуучуудад хэлмээрүүд баггүй юу? Ус төржөөд яах юм бэ зүгээр хараад хоолоо хий л да. Зүгээр хоолоо идсэн бол идсэн аягаал угаая л да хэдүүлээ.
цагаан цамцтай улаан зангатай байж болно. Тэр бол тэгэл яг хуу тийм нэг тэгүүлэх гоё харагддаг юм уу? Тэгээ тийм ус төрч шиг тийм их одоо юу гэдгийнтэй нэг тийм залуучууд байна та одоо нэг тийм ер нь их нийтлэг болчиход байна л да. 20 гарцсан, 30 гарцсан яг үнэндээ бидний үеийн залуучууд байхгүй да одоо яг 30 гарч байгаа залуучууд. Бидний үеийнх нь л ер нь одоо дүүнрээсээ муу байна шүү дээ яг үнэндээ. Бид нар хамгийн ухамсаргүй байна. Бид нар хамгийн зэрлэг байна. Бид нар хамгийн хоёрын хооронд бодолтой байна. 80 доны. Бид нар хамгийн тээ бид нар хамгийн их цавчааны тухай бодож гин, хялбархан мөнгө олох гэж бодож гин, ажил хийхээр хуураад хурдан дуусгахыг бодож гин. Хурдан баяжхыг бодож гин. Ер нь маний чинь нэг завсрын үе болохоор яг тийм юм биш үү? Одоо юу гэдгийг ээж аав үеийнхэн яг зах зээлийн үед бүгд мөнгөчөөд яваад өгцөн. Одоо энэ дүүнер бүгдээрээ гадаадад боловсрал эзэмж чинь. Маний чинь яг завсрын үе болохоор газ мөнгөтэй болохгүй бол чи болохгүй шүү дээ. Гэж бодогдоод байгаа юм. Ааха. Яг мөнгөтэй болохын хувьд бол бүхэн л адилхан байна л да. Зүгээр яг би бол тэгж л хараад идэгин. 30 гарч байгаа залуучууд л ер нь яг энэ нийгмийн залуучууд дотор бид нар ер нь их буруу үлгэр дуурайлтай байна. Наач бас 100. Цугл цухараал хов ярддаг, арх уудаг. Арх уудаг юм гээд одоо ингээл цагаан цамцтай улаан зангатай том том яриал. Яг хийсэн ажил байхгүй гэртөө очиод нэг удаа ээжтэй хоол хийж өгснөө ч гэдэг юм уу? Сүү барьж орснооч гэдэг юм уу? Тэр бол зүгээр жишээ шүү дээ. Би өөрөө ч гэсэн сүү мүү барьж ороогүй л байна одоо болтол. Энэ бол бас хэцүү асуудал нэрэ. Тэгэхээр би одоо энийг бас урайлмаар санагдгийг зүгээр би яг урайлах хэрэгтэй хүн би юу гүй юу гэдгийг мэдэхгүй байна. Зүгээр яг хуу энийг нөгөө нэг доотлон нэг мянган хүн ч юм уу сонсдог болохоор л би бидний үеийн залуучууд сонсч ивэл хэдүүлээ бодцгоё гэж хэлмээр санагддаг байхгүй юу? Хэдүүлээ дүүнрээ харъя. Бид нар бацаанууд гэж яриа л идэг. Яг үүндээ одоо хэдүүлээ тэр бацаануудгаа харъя л та ямар байна? Бид нар ямар байна? Хүнд ахрахж байгаа бол ах чинь бас нэг ахын бүртээ үлгэр жишээ байж иж ахрах хэрэгтэй тийм ээ. Заримдаа би энэ талаар бас боддог байхгүй. Тэгэхэд хэдүүлээ одоо яг ямар шуухан бодолтой юу хийж зүв явна уу, буруу явна уу? Тийм. Тэгэхээр одоо бас энэ чил яг үүндээ улс орны хөгжил чинь бас л биднэрээс л шалтгаалж байгаа байхгүй да. Бид нар өөрснөө сайн байж чадахгүй бол би одоо ингэж л боддгийн. Өөрөө би сайн мундаг байж чадахгүй бол хүүхдүүдээ л сайн болгоё. Тэр чинь бас л нэм байгаа байхгүй. Би өөрийгөө засч чадахгүй бол ядч л би хүүхдүүдээ тийм иргэдэг бэлтгэхэд тийм ээ. Нийгэм төлөө өөрөө бэлтгэж чадахгүй юм. Тийм. Өөрөө тэгж хүлээлгэж өгч чаддгүй юма гэхэд өөрөө хөгчөөд явж байгаа хүүхдэд л саад болохгүй. Хуучны нөгөө нэг бууран гүйцлэрээ тийм саад болохгүй, хориг болохгүй байх юм санал гэж хүсэж явдаг юм аа. За за. За ингээд өнөөдөр би юу нэ арай их яриад байгаа юм. Зөвөө зөв. Төвшөө хин очроо энэ дээр санал нэгдчих юм юу гэж бодчих. Би бол 100% нэгдчих. Нэгдчих. Энэ дээр 100% нэгдчих. За тэгээд өнөөдөр ирчүүдийн подкастыг сонссон нийт улсуудаа бас урайлж 80-ад оныхондоо бас урайлж манай төвшөө мэн хэллээ. Нэр бид нар бас нэг дахиад нэг жоохон бодох. Бас нэг жоохон нэг 5 минут бас бодчороо бид нар яг яаж амьдраад байна те. Тэгэхээр бас янз янз юм бодогдtiin байлээ шүү. Дээр бас төвшөөтэй бид тэр нэг хоёлаа ярьж байхдаа энэ талаар бас ярьжсэн. Тэгэл нэрэл тийм байлээ. За ингээд өнөөдрийнхөө подкастыг дуусгах уу? Бид нар бүр цаг гар ярьцсан те. Тэгээ дараагийнхан подкастаар өнөөдөр нэг жоохон тийм жоохон дарк болчихоо жоохон хүнд болчихоо да сэдэн байна. Нэг тийм нэг жоохон унгилэнгүй дуусчих шиг болох юм нэг. Надад л тийг санагдлаа. Харин нийлэн л эвгүй л болоод байна. Нэг сэтгэл санаа нэг сони нэг тийм хар толб үлдээл дуусчихлаа. Нэг жоохон гуниал дуусчих шиг болох юм. Гэтэ яг хөө өнөөдөр бас ихэн төвшөөгийнхөө шүлгийг сонссон учраас надад их сайхан байна. Тий. Тэгээд тэргээрэл дуусгая. Тэгээ баярлалаа. За баярлалаа сонссон хүмүүстээ баярлалаа. За тэгээ сайхан амраарай. Сэтгэлд үзэл бодлоо хуваалцаарай. За.